Байнгын орооны хурлааны үед энэ төлөвлөгөөний засгийн газрын төлөвлөгөөний хэрэгжилт одоо муу гарсан 5 яамд юм уу, сайдд юм уу? Хариуцлах тооцох асуудал ярьсан гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр энэ төлөвлөгөөний хэрэгжилтийн одоо үнэлгээгээр хамгийн сайн үнэлгээ авсан 5 яам, хамгийн муу үнэлгээ авсан 5 яамыг хэлж өгөөч гэсэн эхний асуулт байна. За, хоёр дахь асуулт нь энэ 5 муу үнэлгээ авсан 5 сайдд хэрвээ хариуцлагын асуудал ярьсан бол энэ ерөнхий сайдын бодлого эсвэл шатар сайдын бодлого гэсэн ийм хоёр дахь асуулт байна. За, шатар сайд, эдийн засаг хөгжлийн сайд Чимдэн Өрөл Баатар хариулна. За, Монгол улсын хөгжлийг ер нь төлөвлөж, за дараа нь төлөвлснийхаа дараа тэрүүгээ төсөвт суулгаж хэрэгжүүлдэг ийм бодлогын зарчмын өөрчлөлтийг энэ Оюутны засгийн газар бол хийгээд явж байгаа. Тэгээ одоо өнөөдөр бид нэр энэ эдийн засаг хөгжлийн яам байгуулагдаж орж ирснээс анхны тайланг хэлцэж байгаа. Ингэхээр ийм зөвлөлт энэ дэр ажиглагдаад байгаа. За, төлөвлөгөөн дээр их олон зүйл оруулчих бол сайн гэдэг. Гэтэл дараа нь төлөвлөгөөнд суулсан зүйлийг нь санхүүжүүлэх их усрууд нь төсөв дээр болон гадаадын зээл тусламж болон одоо бусад их усрууд дээр суудаг. Тэгэхээр нэх олон ажил суулгачаад хэрэгжүүлэх их уср нь санхүүгийн их уср байдаг. Тэгээд эргээд тооцоод үзсэн гот нь одоо өссөн дүнгээрээ засгийн газрын одоо мөрийн хөтөлбөр за 1.39%, жилийн төлөвлөгөө нь 1.60%, 69%, ийм байгаад. Тэгээд тэр жагсаалт бол нэг тийм мөрөөдлийн шахуу ингээд бичсэн. Тэгэр төлөвлөхтэй чарилцлагатай бай. А дараа нь төлөвлөгөө батлагдаад төсөв батлагдсан он энийг хэрэгжүүлэхдээ бид нар харилцагтай багс. Тухайлбал энэ 5 толгойн цахилгаан станцын тендерийг 2 удаа зарлаад үрдэнгүү. Үнэхээр хий гэж хүссэн бол тэр хийнэ шүү дээ. Хүсэхгүй л байгаа байхгүй. Одоо сайд байсан үнийн цууж байна. Тэгэхээр засгийн газар дээр юу гэж яригдсан бэ гэхээр 90 жилийн төлөвлөгөөгөө одоо улс орныг хөгжүүлэхэд зориулагдаж төлөвлөөд за дээр нь санхүүгийн их усрын тавиад арга замын заагаад өгцөн энэ арга хэмжээнүүдийг яаж биелүүлж байгаагаар нь одоо сайднарыг яамдуудыг байр излүүлээд явна гэдэг ийм л зарчим яригдчихэж байгаа. Энүүгээрээ цааш тэрэнд явах хэвээр. Тэгэхээр энэ бол засгийн газрын хуралдаан дээр аль ёсоор эрэгцсэн зүйл гэж ойлгож байна. Тэгэ жил болгон яамдуудыг байр излүүлдэг. Тэгэхээр энэ яамдуудыг байр излүүлэхэд хамгийн үндсэн одоо баримтлах зүйл бол олон бичиг цаас үйлдвэрлэснээр биш. Яг энэ жилийн төлөвлөгөөг хийх ёстой ажлаа бодтоогоор хийсэн байна уу? Эдгээр энэ бодтоо ажил хийснийхэн дараагаар энэ Монголын ард иргэдийн амьдралын одоо түвшин дээшилсэн байна. Өрхөн орлого нэмэгдсэн байна. Эдийн засаг өссөн байна уу? Хөрөнгө оруулалт нэмэгдсэн байна уу? Гэдгээр нь л эрмэлж явах ёстой. Ийм байр суурьт бол байгаа гэдэг хэлээ засгийн газар. За, Бутамрын энэ хэрэгцээг тодруулна. За, хоёр тодорхой асуулт суусан, хариулт авахсангүй. Хариулт өгөхгүй бол хэрэглэх газар асууя. Энэ үнэлгээгээр хамгийн өндөр биелэлттэй үнэлгээ авсан 5 яам, хамгийн бага үнэлгээ авсан 5 яамыг хэлж өгөөч гэсэн ийм асуулт байна. Тэгээд засгийн газар гэдэг маань засгийн газрын бодлогоо гэж сая шатар сайд хэлж байна. А би бол энэ хариуцлага тооцох асуудал нь ерөнхий сайдын бодлого юм уу, шатар сайдын бодлого юм уу гэсэн юм тодорхой асуулт суусан шүү дээ.
За 24 гаруулъя. За энхүү эрх шүний асуултанд хариулъя. Засгийн газрын хэрэглэх газар баасан дорж. За засгийн газраас хууль тогтоомж болон бодлого шийдвэрийн биелэлтэд жил бүр засгийн газрын 2020 оны 206 дугаар журам болон хөгжлийн болон төлөвлөлтийн тухайлны зөвлөд дүгнэдэг. За яг сая энхүү эрх шүний асуусан яг энэ банк орон дээр яригдсан асуудал бол эрх 7 хоногийн засгийн газрын хуралд танилцуулагдсаний дараа засгийн газрын зүгээс холбогдох хууль тогтоомж заасан журмын дагуу хуралд танилцуулагдах боломжтой. Өөрөөр хэлбэл засгийн газраа яг хилцээгүй байгаа асуудал учраас одоо танд би яг тийм ийм юм тийм шат гэж хэлэх боломжгүй байх хэрэг шүү дээ. Хариуцлагын тухайн асуудал бол яг энэ 206 дугаар журамд бол хариуцлагын асуудал байдаг 12 дугаар бүлэг дээр нь хэрвээ удаа дараа бодлого шийдвэрийн хэрэгжилт хангалтгүй үнэлэлт дүгнэлт гарсан ийм одоо төрийн захааны байгууллагуудад нь төрийн захааны төв байгууллагын Өөр асуулт. За Ганибал ямар төвшин гэж асуув? За баярлалаа.